Төв Азийн цээжнээ үе үеийн туршид оршин амьдарсаар байгаа нүүдэлчдийн ертөнцийг үзэх үзэл, шашин шүтлэг, итгэл бишрэл, хүсэл мөрөөдөл, ахуй амьдрал, байгаль цаг үеийг өөртөө шингэн нэгэн цогц болгон нэгтгэн үзүүлж чадах гайхалтай нэгэн урлагийн төрөл нь Монгол зураг билээ. Өнөөгийн нүүдэлчдийн үлгий болсон нутагт хүн суурьшин анх үзсэн харснаа төсөөлөн бодсноо хадаж чулуун дээр дүрслэн үлдээснээс ихтэй гэж үзвэл Монгол зураг нь хэдэн 10 мянганы туршид тасралтгүй хөгжим ирсэн түүхэн уламжлалтай тэдний унган урлаг яахын аргагүй мөн юм. Монгол зураг Альва үндэстэн ястны хүн төрлөختний түүх урлагт оруулсан хувь нэмрийн тухай ойлгоё мэдээ гэвэл тухайн үндэстнийхээ оюун сэтгэлгээ ахуй амьдралын талаар гүн гүнзгий мэдлэгтэй байх нь зайлшгүй. Тиймдээ ч нүүдэлчдийн амьдралын хэм маяг ертөнцийг үзэх үзэл үе үеийн түүх нь Монгол зурагт мөнхөн үлдэжээ. Монгол нутагт өнөө ч хадгалагдсан үлдсэн хадны зурагнуудаас үзэхэд өдөр тутамд үзэж харсан бодит дүрслэлээс илүүтэйгээр энэ ертөнцийн даалд хийсвэр сэтгэлгээ өөхөх төрхөөс эхлэн байгалийн элдв нууцыг тайлах гэсэн оролдлого тодхон ажиглагдана. Европын одоо Франц, Испани, Альтимарын агууд гэдэг зургнууд бий л дээ. Алдартай. За сайн юм гэхгүй одоо тэр нүүдэлчин суурин гэж ялахгүй бол нөгөө Европынх нь илүү мундаг байглаа их гоё зурцсан юм шиг. Тэгээд адилхан зурцсан юм шиг. Тэгэхээр тэр үед ч хүртэл одоо энэ нүүдэлчд бол их одоо бүдүүлэг зурч чаддаг ус чиг харагдахаар. А нүүдэлчдийн зураг бахал ингээд тоом төдий. За тэгэл их тамга тэмдэг тийм хийсвэр дүрсүүд эдгээр их байдаг. Амттай ч гэсэн ерөнхийн нэг амтэн гэж танигдах ус мөн чанараар зурцсан байт. Өдөр наан хийчихэл. Тэгээд тэрнийг ороо ингээд сайхан гидсээ сатсан байна. Тэр өөрийнхөө өдрийнхөө үйл явдлыг зурчдаг байсан гэж. Тэнчэнэс нэг хөө аавал ингээд л а үний эриг дээр үл тэгж би бүр зурж исэн гэж боддгүй. Нүүдэлчд болохоор дандаа энэ ертөнцийнхөө үзэх үзлэрээ өөрийнхөө дотоо сэтгэлгээгээ зурдаг. А харин тэр суурингууд бол илүү үзэж харснаа төсөлдөг. Энгээрээ ерөөсөө цааш цаашдын урлагууд нь ч гэсэн ерөөсөө энийг нүүдэлчд урлаг алддаггүй. Өрнөдийн дундад зууны үеийн урлаг бодит төрсийг ашиглах тий. Жишээлбэл одоо яг энэ аягыг яаж зурвал энэ аягыг зөв зурх уу гэдэг тэр бодит төрсийн судалгаа хийж явах үед бол аль эртний хүн нүү одоо уугур китаны нүдлчдийн урлагууд бол сэтгэлгээний болчихсон аливаа нэг юмыг төрсхийн хөөж зурхаас илүү тэрний мөн чанарын юу юм тэр ямар хэрэглээнд байдгийг тэр ямар онцлог дүрстэй юм тий тэрний амин юу юм гэдэг талаас нь ингэж харж илэрхийлж исэн учраас тэр орон зай зохиомж өнгийн илэрхийлэлт гэдэг юм мань өөрөө ингэж тандаа тийм хийсвэр сэтгэлгээтэй бодитнууд нь тарагддагас өөр за ингээ бурхан зургийн урлагтай шүтэн урлагийн зургуудтай харьцуулах юм бол хүн шиг амтн дүрслэл өвөл уул ус гээд зураад байгаа мөртлөө тэднүүд нь бодит дүрслэлээс тийс өөр дүрслэлтэй тэгсэн мөртлөө тэрний мөн амийг гаргаад ирэхлээр гаргаад илэрхийлсэн учраас тэр үүл байна уу мод байна уу чулуу байна уу өвс байна уу аль нь ч танигдах тийм дүрслэлүүдийг хийгээд байгаа. Монголчууд цаг агарын эрсдэс уур амьсгалд Төв Азийн өндөрлөг газар тал нутгаар нүүдэллэн байглаас ихээхэн хамааралтай бөгөөд уул устайгаан зохицсон амьдарч ирсэн нь Монгол хүний сэтгэлгээнд менталити буюу байгаль бол хүний оршихуй нэг чухал бүрэлдэхүүн хэмээн үзэж байгаль хүн хоёр нэгдмэл цогц хэмээн үзэх нь Монгол зурагт тодорхой илэрдэг. Аливаа улс үндэстэн бол өөрийн гэсэн сэтгэлгээтэй өөрийн гэсэн амьдралын хэв маягтай өөрийн гэсэн газар оронтой яг өөрөө амьдарч сурсан цаг агаар байгалийн байдалд орчинд байдаг. А эндээс үүсэт хүний сэтгэлгээ бол өөр болчих. Тэгэхээр зэрэг энэ менталити гэдэг бол Монгол хүний сэтгэлгээ шин яг Монгол маягаар гарахыг хэлээд байгаа. Тухайлбал жишээ нь Америк хүн уулан дээр гараад ирэхэд нэг овоо байна шүү дээ. Тэр нь чулуу нэмхүү үгүй юу? Айгуул яас их хог овоолч өгөөд тэн дээр чихрийн цас хайчиж явчих магадгүй тийм. Монгол хүн бол ямар ч хүн гараад ирсэн овоо харагдуулч чулуу хайдаг. Энэ нэг л хилээд байгаа. Монгол зургийг ойлгохын тулд эхлээд Монгол хүний онцлогийг ойлгох хэрэгтэй. Байгаль цаг үеийн эрсдэс байдлаар зохицсон амьдарч ирсэн нүүдэлчин
өөрсдийгөө байгалаас тусад нь ойлгохгүй бөгөөд харин ч байгалийнхаа чухал нэгэн бүрэлдэхүүн хэсэг хэмээн үздэг нь Монгол зурагт ихээхэн нөлөөлсөн байдаг. Тиймд энэ ч тэд байгалийг захирч амьдардаггүй харин ч аргадан гуйж зохицсон амьдардаг. Монгол хүний одоо сэтгэн бодох тийм ээ юмсыг үнэлэх дүгнэх энэ чадвар нь бол ерөнхийдөө бүхлээс задгаар хүч гисэн байдаг. Бүхлээс задгаар хүч гисэн. Монгол зураг нь үүсэл, хөгжил, өнгө төрслөл, сэдв зохиомжийн хувьд Аз Европын тэр дундаа өрний зургийн урлаг шиг хөгжлийн олон шатыг туулж хэлбэрж ирвэж гисэн. Өөр юм төдөөр оршин амьдарч байгаа улс бүрнүүдийн урлагийн ололт амжилтыг тусган баяжигцсаар өнөө хүрсэн билээ. Монгол зургийн хөгжлийг тодорхой ийзэмүүд, үе шатуудад хувааж болдоггүй ч ерөнхийд нь хүй нэгдлийн үеийн хадны, хүрлийн үеийн хүннү, сүмб, жужаан, түрг, уйгарын их Монгол бүрний үеийн зургууд хэмээн ангилж болох нь харагддаг. Европын системтэй олон улс байлаа ч гэсэн нөгөө ийзэм гэж яриад байдаг тийм яг тэр үжил бодлын юугаар ингээ хуваас аргаад орчин үеийн хүртэл явцсан байтгүй нүүдэлчтэй хүмүүс зүгээр улсаар нь яханд хэрлэх юм та нөгөө сүг зургийн тэгэл чулуун зэвсгийн үе тэгэл дараал хүн нүүс нүү гэл ингээл улсаар нь нэрлээд явцсан байгаа. Тэр улс улсууд дотроос бол хамгийн их олдууртай нь уйгарын зургнууд байдаг. За дараа нь Монголын өмнөх Хятад хятан улс гэж байна шүү дээ. Тэр хятан улсын бүр Ляо улсынх нь үеийнхэн зургнууд их. Эх эзэнт гүрний урлаг гээд гарч ирлээ. За эзэнт гүрний урлагийн дараа одоо манай улсын хүчин чадлын бууралтын үе болно тийм ээ. Тэрний дараа урлагийн сэтгэлгээний цэргэн мандалтын үе одоо Европын цэргэн мандалт гэж ирээд тийм. Яг тэр үед хамааруулж болохоор тийм үе бас байна. Монголын үеийнх болохоор бол их нүсэр юу гэхэлэр олон гүрэн байсан учраас нөгөө эзэнт гүрэн чинь Юан гүрний үеийн зураг тэгээ Ил хаадын зураг гэдэг ингээд арабын нутагт байж байгаа зургууд ингээд тэгээ тэр зургнуудыг бас дүрс хэлбэрнүүд бол нөгөө Монгол одоо тэр үеийн монголчуудыг 30 хондроо зурсан бохолоор Монгол гэж байгаа болохоос дүрс хэлбрээр нь тэр зургнууд дээр илүү тийм хятад хүн зурхааргүй төрөх байдаг байхгүй. Тэгээ тэрний нь бол яг нөгөө баримтаар ямар нэг урлагч юм бас баримтчлал дээр нотлөө шүү дээ. Тэгэхээр тэрэн дандаа манад тамаарах тэр нүүдэлчдийн урлагийнуд бол дандаа хятадд, арабд, харийн нутагт байдаг учраас тэрний бүгдийг манайхан зурсан гэсэн нотлохоо хийхэд хэцүү. Дүнчлэн Европт дахин сэргэлтийн соёл гэгэрлийн гих үе шатууд явагдаж байсантай төстэй үйл явцуд ажиглагддаг. Соёлын гэгэрлийн үе гээл одоо бас тоолж болохоор тийм үе бол гарчирж байгаа. Одоо данзан аривжаа тэр агуан хайдва агуан дандар энэ төр ишүүлж сүм бам бишүүлжэр инженеас энэг оруулаад штэ. За тэр сэргэн мандалтын үед бол зан уузар одоо зан уузрын энэ төр цагаан ухаан дээрх бидний сайн мэдих тийм ээ. Цогтайжийн уянгын шүлгүүд хэгдэн хааны одоо орчуулсан тэр ганжуур анжуур гэл энэ бүх цохолууд чинь түүх соёл урлагтай бүгдтийн холбоотой. Зан уузрын хувьд бол одоо нэгдүгээр манай одоо Монгол улсын нэгдүгээр богд гэж яВДэг шүү дээ. Богд хаан гэдэг нэрнээсээ илүү одоо үндэсний урлагийн одоо Монголын урлагийн одоо оргил уран бүтээлч юм л да. Тэр уран бүтээлч талаас нь бол одоо бид нэр судалж ойднуудтай их ажилладаг. Тэр нь юу гэхээр одоо төвд эндхээс дамжиж орсон одоо буддын шашны тэр дөрүүд өөрөө буддын шашны хүмүүс тэр бурхны дөрүүдийг хийхдээ тэр тэг ном жайгийн барихаас гадна Монголс нөгөө сэтгэлгээ гэдэг юм. Нөгөө Монгол зургийн Монгол хүний сэтгэлгээ гэдэг ямыг маш их оруулж ирсэн. За тэгээд тэр ногоон дарих 21-нд дарих тэр бурхтуудынх нь хийц тэр хэлбэр нь бол одоо Монгол тэг бараг шинээр зохиосон байх жишээтэй юм тий. Монгол тэгэнд оруулаад тэр амьд хүний биеийг амлаг чанарыг одоо тэр Монгол тгийн аргаар маш тийм сонгодог хэлбэрээр гэсэн үг. Одоо өрнөдийн Чиконда гэдэг Монолиза гэдэг хөрөг зураг одоо өрнөдийнх алдартай тий. Тэр зургийн хэмжээний тэр уран бүтээл уран сайхны гүйцэтгэлтэй. Тэрний давхгүй хэмжээний тэм сэтгэлгээний урлаг гэж ярьдаг. За технологийн хувьд бол бас тухайн үед цутгуурын урлаг аргаар хийж ирсэн тэр бурхтуудыг тэгэхээр цутгуурын маш өндөр технологи. Одоо хүртэл тэр зан уузрыг хийжсэн арга технологи техникийг цутгуурчид аргачлуулах хүртэл одоо хүртэл
нууцын бас тайлж чаддгүй. Бурхан төрсөл одоо зануудын шоколад гэдэг Монголын тийм юу тэргээрээ ч манайхан одоо 19 дугаар 120 дугаар зүүн их хэвтвэл төвдийг зөвхөн онлороо биш бас урлагаараа давтсан байдаг. Энийг бол гадаад их хэлдэг. Одоо тэр жил манад одоо нэг бүддийн шашинтай бол Ричард гэргээд жүжигч юм биш үү? Тэр далаалам тоолгож Монголд ирээд тэр чинь одоо төвдийн бүхэл юмыг мэддэг үзсэн харсан. Тэгээ Монголын дүрслэх юм үзэгээр толгой зэгсээр шагширч ийсэн. Би ийм гоё юм ерөөсөө хаач үзэх юм бэ төвдөд гэж. Тэгэхээр бол төвдийн том том одоо хамблам нар одоо эрдэмтэй лам нар монголчууд байсан гэдгийг бид нар бас дуулаад мэдээд идэг штэ. Яг тэрийн шиг бас тэнцээ монгол зураачд байсан гэсэн үгүйсгэх арга байхгүй штэ. Тэгээд тэгэхээр бол энэ төвдийн одоо зураг урлаг хичнээн манад ирээ тэрний яхан одоо монгол школтой болгоод монгол одоо тэр чи өөнг дүрс аргачл байна л да. Жишээл төвдүүд илүү их тийм нарийн одоо их үгтэй ур гэдгээр яриад байт тийм да нарийн тийм ажиллагаа их гэдэг бол манайх их төлөв хийн. А тэгтээ илүү амьлаг илүү зохицолтой өнг дүрсэн зураад идэх байхгүй. Монгол зураг нь үе үеийн зураачдын арга барил техникээр баяж гэдэн ирсэн бөгөөд Монгол зургийн арга барилыг хөгжүүлэхэд анх дугаар богдод зан базар, цагаан жамп, лодой, шарв, ардын зураачд сүлттэм, ядам сүрэн, синг цохо, минжүр, хайдв, нэрт зураач Манибадар Пүрэвжал гээд олон алтан гартай зураачдыг нэрлэж болох юм. За 20 дугаар зам бол шинэ үе, шинэ урлаг үе, шарв. Цагаан жам гээл одоо манай нэртэй зураач нар байгаа. Зүгээр энэ манай Монголын өв соёлыг судлахад биднэрт үлдсэн одоо их сурвалжууд их баг байдаг л да. Тэгэхээр энэ санаатай болоо санамсргүйгээр одоо нүүдэлч учраас их баг үлдсэн ч гэж. А гэтэл 19-р зууны одоо 2-р хагасын үед бол тэрэг тэргээр нь айлуудаас ном сутрын аччихсан тухай эдгээр тийм мэдээ сургууд байдаг. Тэгэхээр санаатай болоо санамсргүйгээр манай өв соёлыг зөөх өөр үндэстэнд харьяалуулах юм асуудал явж л байсан юм шиг байна. Ийм учраас бидэнд бол хадгалагдаж үлдсэн тиметрад бол их зөөхөн байдаг. Одоо цорын ганц Чингис хааны одоо тэр Тайванд байдаг зургал гэхэд тэр чи одоо нэг хятад зүүлчин явж байгаа л одоо энэ Цэцэн хааны нутгаас нэг ноёноос судалдаа тавьсан байгаа шүү дээ. Энэ бол 19-р зуунд болсон зүйл байна. Тэгэхээр ийм мэтэр одоо хүмүүсийн гар дээр хадгалагдаж ирсэн их сурвалжууд олон байсан баха. Тэгээ бид бол тэрнийг олж уншиж чадахгүй байна. Одоо ч гэсэн одоо хүмүүсийн гэр орнд өвлөгдөд үлдсэн ийм уламжлалууд бий л дээ. Азийн бусад орнуудын төстэй зургуудаас Монгол зураг нь ерөнхий шинж төрх, дүр дүрслэл, өнгө зохиомж, сэдэв агуулга зэрэгэрийн ихээхэн ялгуулна. Монгол зураг нь зохиомжийн хувьд задгай дэлгэсэн юм шиг атлаа. Орон зайн хувьд маш хийсвэр. Цаг хугацааны хувьд өнгөрсөн одоо ирээдүйн 3 цагийг нэгтгэн нэг хавтгай дээр олон үйл явдлыг нэгэн зэрэг хүүрнэн багтааж бэлэгдэлт дүрсүүдээр чимж өгдгөрөн бусдаас ихээхэн ялгарна. Нэг ёсондон цаг хугацаа, орон зай, үйл явдлыг нэг хавтгай дээр буулгаж болдог нь Монгол зургийн гайхамшиг. Монгол хүн сэтгэхдээ орон зай яагаад 3 хэмжээстэй байхад цаг хугацаа яагаад 1 хэмжээстэй байна вэ гэдэг ийм асуудал бас харагдаад байгаа юм. Энийг сайн ингээд судлаад үзэх юм бол өөрөөр хэлбэл одоо монголчууд монгол эрдэмтэд монгол судлаачд монгол зураачдын их жишээ болгож ирдэг шаргын зургийг аваад үзэлтэй. Бүх үйл явдлууд нэгэн агшинд болж байгаа байдлаар зурагдсан байгаа аахгүй юм. Цаг хугацаа бол нэг л хэмжээстэй байдаг. А гэтэл орон зай босоо байдлаар хийгдсэн. Тэгээд шо 3 хэмжээст байгаад байгаа байхгүй юу? Зохиомж гэдэг чинь ерөөсөө талбай гарсан үеэс л зохиомж гэж ихэлсэн. Тэрнээс үед бол нөгөө зүгээр сэтгэлгээгээр салангад дүрсүүд юуноо зураад тэгээ тэрнийгээ үл нөгөө хадны том хад ч юм агуу ч юм ямар нэгэн байгалийн том толбоо дээр ингээд үе үеийнхэн талбай олоод зураад байдаг учраас ингээд нэг бүтэн хан шиг юм том зураг болчтдаг. Тэгээ энэ нь Монголын сүүлийн нэг шаргаан зургууд дээр ингээд бүтэн Монголын амьдралыг зурчлаар яг тэр сүг зураг шиг зурчих гэж нэг хэсэг үзчихсэн байхгүй. Захаас наваа зүгээр ингээд юм ярьж байгаа юм шиг тэр тэнчээ тэгэж унтаа тэр тэгэж баагаа тэр тэгэж нарилаад тэр хурмаа хийгээд гэдэг. Үний хэрэг дээр сүүлийн талбай үүснээс хойш тэр зохиомжвол яг одоо ерөөсөө тэр энэ баруун зүүн сүрэн нүүдэлчин гэхгүй талбайн зохицуулыг олох, чимгэлж зохицуулж сурах энийг л гаргасан.
Сэдэв агуулгын хувьд ардын аман зохиол, язгуур урлагийн дүрүүдээс гадна шашин, бурхан, эгэл ахуй гээд асар олон зүйлийг өгүүлж болно. Монгол зүргийн хэм маяг нь тухайн хүн, уран бүтээлчийн сэтгэлгээ төсөөллөөс хамааран хязгааргүй шинжтэй. Ах, бидний үед монгол зургад орсон үед бол ганц гайхуулгад юм юу исэн баггүй. Монгол зургийг чад хоёр хүсэр зурдаг. Тэгэл тэр хоёр хүсэр чинь нэг л нарийн зурх юм гээд. Тэгэл тэр нарийн нэг зурх гэл тамаа сайчна л та. Үний хэрэг дээр хоёр хүсэнд бол будаг тогтдохгүй байхгүй те. Зүгээр тэр нь зур монголчууд ерөөсө энэ энээс ахуулаа нэг сэтгэлгээний юм баггүй. Ямиг дандаа нэг хийсвэл төсөөллөр ярддаг. Хүний дотоод сэтгэлгээний гол агуулгыг барьж дүрсээр илэрхийлдэг тэр мөн чанар дээр тулгуурлах юм бол одоо орчин үеийн абстракт урлагууд байна тийм орчин үеийн урлагууд одоо сүүлийн 50-60 оноос хойш бол данд видео арт, инсталляц, контемпорари перформанс гэдэг ингээд олон маш орлон төрлүүд, фото арт гэдэг олон төрлүүд гарч ирэн л та. Энэ төрлүүд дээр хийж байгаа тэр одоо өрнөдийнхний сэтгэлгээ гэх юм уу? Тэр сэтгэлгээний үндэслэл дээр тулгуурлах юм бол угаасаа өөрөө цаанаасаа тэнгэрлэг тэр хийсүр сэтгэлгээний урлаг учраас хөгжлийн ирээдүй бол маш өндөр харагдаж байгаа. Тэр байтугай Европт одоо Шагал гэдэг зураач хүртэл одоо бас Азийн үндэс суурьтай гэж яддаг байхгүй. Тэр яаж юм гэхэлээ нөгөө манайхын чинь одоо тэр хоёр үсээр зурна гэдэг чинь их уран нарийн зурнаал гэсний одоо зүрлүүлж штэ. Тэрнтэй адилхан бас одоо юу гэдэг цаадах чинь хөлн газар хөрөхгүй явж ийн лээ ч гэдэг юм. Үний хэрэг дээр хөлн газар цаадах чинь гялзаа зүгээр нисээд алгуулсан ч гэдэг юм. Ийм зүрлэл, ийм сэтгэлгээний ийм зүрлэл гэдэг шиг төсөөлөлд тэр хүний тэр сэтгэлийн хөөрлийг үзүүлэх гэсэн юм өдрөл энэ үндэсний урлагт их байдаг. Чуу юу урлагийн бүх янрууд бол одоо зүүд, совн яадаг юм тэр хараал ерөөл бүх тэр хийсвэр сэтгэлийн хүний дотоод сэтгэлгээний юмнуудыг илэрхийлдэг тэр сэтгэлгээ орчин өрнөдийн урлаг орчин үед хөгжиж хахад аль эрт тэр сэтгэлгээ нь энэ Азийн буюу нүдлчдийн соёлд байжээ. Ийм учраас бид нэр одоо энэ монгол зургийг бол дэлхийн нийтэд сурталчлах энэ гол хийсвэр агуулгыг ойлгуулах ингэж чанартай бүтээлүүд мэрэгжлийн чанартай бүтээлүүд хийж ажиллаж чадах юм хийгээд байх юм бол угаасаа монгол зураг гэдэг юм бол маш гол ирээдүйтэй. Өнгөний хувьд монгол нутгийн байгаль дэх өнгө голлох бөгөөд голдуу, дулаан, тослог, хурц өнгөнүүд нөрх нь монгол зурагт зуны байдлыг, байгалийн зурагтаан голчлон бор шаргал өнгөний дэвсгэр хэрэглэжээ. Ойрын жишээ гэхэд шарвын монголын нэг өдөр үрс гаргаж байгаа зурагт зуны ихэнх сарын байдлыг дүрсэлсэн мөртөө түүнийг ногоон биш бор шаргал дэвсгэр дээр улаан, бор, цагаан зэрэг байгалийн бодит өнгөөр зурсан. Ой хөх өнгөөр бодсон байдаг. Ой ногоон байхаас хөх баймаргүй. Ажиглаад байхад ногоон өнгийг монгол зурагт төдийлөн хэрэглэж байгаагүй юм шиг хэрнээ бурхны зурагт байгалийн төрхийг гаргахад өргөн оруулсан байдаг. Нүүлчдийн өнгө гэдэг бол маш тэнгэрлэг, цэлмэг, тунгалаг, их өнгөлөг тийм байдаг юм байна. За тэгээд нүүлчд бол маш их байгалаа харагддаг гэдэг агуулгаар бол маш их бэлэгдлийн юм. Одоо хөх тэнгэрээ бол мөнхөд шүтэж явдаг. Тэнгэр шүтлэгтэйг холбож хөх өнгийг маш их дээдлж үздэг. За улааны бэлэгдэл болохоор улаан нь эрч хүч тий гал галын өнгийг бэлэгдээд эрч хүчийг бэлэгдэв. Цагаан нь бол ариун цаг цэвэр байх тий орчлон цагаанаар харах гэдэг юм ингээд маш тол олон талаас нь өнгийн бэлэгдлийг бас тайлбарлаж болдог. Дүрс хэлбэрийн хувьд бодит дүрслэлээс сайлсхийж хийсвэрлсэн дүрүүд байх бөгөөд тухайн дүрийн дотоод мөн чанарыг илэрхийлэх бэлэгдэлт дүрсүүдийг ашиглана. Бодит байдалд тун төхөө боловч уран сайхны шилдэг хийсвэрлэлийг бий болгож бодит чанарыг хിവэрн буюу улам тодруулж үзүүлэхийг хичээдэг. Жишээ нь үүл зурхад нүүсэн, суусан, аадрын, симжин гих мэтчлэн дотор нь ялгагдахаар зурна. Монгол зураг химээх салбарын үндэслэгч ардын зураач Сүлтэм Нэгэнтэй монгол зургийн онцлогийн талаар Төв Азийн монгол төрөг хэлтэй ард түмнүүдийн дотроос халах монголчуудын уртын дуу ялгарч сонголт төвшөнд хүрч үлдсэн луга адилтхан зөвлөж болох юм хэмээсэн байдаг.
хүн өнгөцгөө ингээд харахад бол сэтв гэхэр нэг одоо хүний ингийн хүний нүдээр харахад бол за нэг Монголын нэг өдр шиг те за нэг өдөр морь онсон дээлтэй хүн гэхэр Монгол зург юм шиг хүмүүс ойлголт ерөнхий тийм ойлголт зээд яг үнэ хэрэг дээр бол нөгөө Монгол хүний сэтгэлгээ зөвхөн багш нар хэлжсэн шүү дээ сэтгэлгээний урлаг гэж тэрэн шигэ Монгол зургийн сэтгэв гэдэг бол бидний чи өөрсдийн амьдрал шавхагдчихгүйтэй адилхан сэтгэв бод ерөөсө асар их нөөцтэй уурхаа байхгүй. Орчин үед Монгол зург нь эрдэмтэн судлаач, кураторуудын сонирхлыг ихээхэн татах болж, гадаад дотоодын уран зургийн төрлүүд болоод техник технологийн дэвшлийг ашиглан олон хэлбэр дүрслэл зохиомжтойгоор хөгжиж байна. Түүнийг ашиглан урлагийн олон төрлүүдээр уран бүтээлт хөөрөх явдал түгээмэл болсон байна. Миний хувьд бол бас энэ дижитал урлагийг сонирхоод фото зураг дижитал компьютерээр зураал явж байна. Энийг юу гэхээр би уран бүтээлч хүн өөрөө Монгол зургийн мэрэгчлээ эзэмшсэн учраас Монгол зургийнхаа хөгжлийг өөр өнцгөөс олон талаас харахлаар тэр Монгол зургийн утга мөн чанар маань ямар мөн чанартай байх юм. Компьютерээр зурхлаар Монгол зураг болох уугүй юу гэдэг асуудал тий. Монгол зургийн мөн чанар гарч ийнэ үгүй юу? Энийг үнэлэх үнэлэмж нь нөгөө мэрэгжлийн талаас яаж харагдах вэ гэдэг ийм үнэлэмжүүд гараад байгаа хэрэг. Тийм учраас би компьютер дээр сурч үзэж, заримдаа баримлал хийж, сэлбэрч хийж байна. За тэгээд компьютерийг ашиглах, зөвхөн компьютер дээр юм ашиглах юм бол кино, хүүхэлдэйн кино, янз бүрийн төрлүүд орж болж байгаа. Бүрчааны од ингээ Чингис хааны тухай. Яг Монгол зураг хийх боломжтой. Агт яг Монгол зургийг хөдөлгөөд ээн гэж тэгж шууд ойлгож болохгүй. Тэндээс Монгол зургийн ганцхан асуудал бас Каноны фон нь болохоор зөвөр уран зураг харьцсан. Өөр яг бодтой уул мал ингээ сүудэртэй. Монгол зурагчин ганцхан автгаа дээр гэж яриад байдаг. Одоо тэрэн дээр бас та энийг л ярих хэрэгтэй байхгүй юу? Нэг талаас нь хараад зурчих болдог. Тэрийг бүтэн эргүүлж эргүүлэхийн тулд ингээд зурсан хамар энэ талаасаа яг уу 3:1-ээр ийшээ инкэр ямар болох вэ? Энэ дээр Монгол зургийн жинхэнэ боломж нь мультфильмийн нөгөө нэг болохгүй юм байж гэж хийж болохгүй юм гэж байхгүй гэдэг онолтоо зогцож байгаа юм тэр байхгүй. Монгол зургийн Питер кино гэж яхад ойлгосон. Ямар азар би Монгол зургийн зураач болсон. Хэрвээ Монгол зургийнх биш би уран зургийнх байсан бол тэр хийж чадахгүйсэн. Тэр персонажуудыг хийнэ гэдэг чинь ирсүнхийг яаж өөрчилж, аль талаас нь харуул яаж харагдах вэ? Одоо нэг малгай байлахад нэг бүтээн ирэх гээд артласаа яаж харагдах вэ? Тэрийг Монгол зургаар тэр чинь зүгээр нэг эргүүлээ тавьчихгүй эргэж хөдөлж харагдана. Аль үедээ яаж харагдах вэ? Монгол зургийн тэр хавтгааг хүүхэлдэйн киноны тэр онцлогтой нийлүүлэхээр ер нь бол хүүхэлдэйн киноны онцлог Монгол зураг тэр хоёр маш сайн зөгцсөн байхгүй. Тэгээд тэр Монгол зургийн хөдөлгөөн форм хүн хийжээш тэгж хөдөлгөв. Номсомад тал ингэ штт. Хүн номсон татгатай хийж штт гэдэггүй л байхгүй. А ихэд Монгол зургийн тэр нэг характер гаргах онцлог. Таван хөвөн миний нэгэн хүлээс төрсэн босов. Анар ганц ганцаар салбал нижгээд сум мэд. Та нар Эйвэ нэг твэс энэ багалсан сумд хүнд хэлбэр үл дийлдэн. Монгол зургийг хийхдээ яг орчин үеийн өнгө аястай, цохомжтой, сэтв санаатай уламжлалт сэтвээс арай жоохон хатааж орчин үеийн сэтв санаагаар бүтээлүүдэ хийж гээ. За ард байгаа бүтээл маань бол 2 гоо гэж нэртэй бүтээл байгаа. Ерөнхийдөө бас нарийн зураасуудыг нэлээн оруулж өгсөн байгаа хэ эффектүүд маань бас орсон байна. Одоо энэ бас үлдэж байгаа бүтээл маань байгаа. Энэ бүтээл маань бас энэ эмэгтэй маань одоо яг орчин үеийн эмэгтэй бөгөөд яг эмэгтэй хүнд мэдрэгддэг гоо сайхны хувьд өөрт мэдрэгддэг тэр мэдрэмжийг харуулсан мэдрэмжтэй бүтээл байгаа. Одоо яг ажиллаж байна. Бас яг цул таглал тэгээд Монгол зур бас нэг дорн тахны Монгол зургийн хэм маягийг оруулахын тулд Монгол зурхтэй дэг цэцгийг Монгол зургийн цэцгийг оруулж өгсөн. Дээр нь одоо баг зэргийн уусгалтуудыг хийж зөөлөн одоо уусгалтуудыг хийж
хонтарлаж дуусах юм бүтээл байгаа. Саяхан гэхэл одоо 14 он Фукуокагийн урлагийн музейд Монгол зургийг зөвхөн Монгол зургийн үзэсгэлэнгийн чинь гаргая гэдэг Фукуокагийн урлагийн музейн кураторууд ирж бид нэр дээр 4 сарын судалгаа хийгээд тэгээд уран бүтээлчдээ сонгож тэнд бас бүтээл зөвхөн Монгол зургийн биед бас үзэсгэлэн гаргаж байна. За тэгээд бусад орнууд дээр бол хувхэн албан байгууллагууд бол маш олон талаас нь Монгол зургийг их сонин төрсөлттэй байна. Одоохондоо бол дэлхийн нийтэд бол Монгол зургийг нөгөө өрмөц сонин дүрслэл талаас нь хүлээж аваад энэ яагаад ийм сонин бүтээл төрөж гинөө монголчууд ямар сонин зураад байна вэ гэдэг агуулгаар хүлээж авч байна. Тэгээ манад одоо гадаад нас ус ойтууд ирдгий. Тэгээ эрэхлээр уран зураг сургаж ирэхгүй ч мэдээ чинь. Дандаа үндэсний урлаг монгол зураг. Тэд нар чинь тэгэхээр яг ингээд нөгөө манайхан шиг ингээд монгол баатар матар зур сурыг ирэхгүй ч мэдээ чинь. Ухаанаас сурч гаддаг. Энэ юу яаж илэрхийлэх юм бол. Тэгээ Францаас, Англиас, Бразилиас, Швейцараас гэл ингээл юм зах та дандаа тийм аргачлал тэд нар сурах хэрэг байх. Гол нь тэр цаад учруудын сурах. Яг тэгвэл Европ, Америкт одоо энэ хөгжилт ертөнцгэд байгаа улсууд чинь одоо бид нар мэдж байгаа ч дандаа нөгөө хууч өгөөс гэж хэлсэн нөгөө далд ертөнцүүд сонирхтой, нөгөө сүмсээ сонирхтой тийм. Оо ийм юмнуудыг сонирхчид тэр чинь нөгөө байгаль хүнийхээ хацаанаа юм болох гэдэг шүү дээ. Тэгэхээр манад энэ бүгд төр байж ирсэн юм чинь энийг ухах юм бол илүүтэй их юм гарах. Бид нэр өрөндийн одоо улсуудад явуулж их боловсралтай усуудыг бэлтгэж ирсэн. За бид сайн юм агуулгүй яах вэ тийм ээ? Гэхдээ хүний юмар хүүдгэнэд юунд ч хүрдгүй юм аа. Жишээ нь тэгэд би юу хэлэх гээд байна гээд бид Монгол зураг, Монгол урлаг, Монгол уртын дуу, Монгол морин хуур гэдгээр анхаарал хандуулах хэрэгтэй. Энэ бол бидний ганц тодорхойлох зүйл юм аа л гэдэг хэлэх гээд байна. Монгол зургийн уламжлал цаашдын хөгжилд зураачид ихээхэн анхаарч гадаад дотоодын үзэсгэлэнд оролцох болсон нь нүүдэлчдийн оюун сэтгэлгээг бусдад сурталчлах даяарчлагдж байгаа өнөөгийн дэлхийд Монгол гэсэн дархлааг хадгалан илтгэхэд томоохон хөв нэмэр болж байна.